Easy House хурдан барина. Сайн мэцхан хэрхэн үзэгчтэй амралтын өглөөний шинэ өглөөний мэндийг үзэгч та бүхэнд хүргэн мэдчилж байна. EBS телевиз кофе юу цаа юу ярилцлагын шууд нэвтрүүлгийн ээлжид нэгэн шинэ дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болсон. Ингээд энэ өглөө бидэнтэй ярилцах хэрхэм зочтой та бүхэнд танилцуулъя. Ингээд глобал удирдагч дээд сургуулийн ерөнхийлөгч Ноён Отгонбат. За тус сургуулийн 1-р курсын оюутан. За Наминзул болон Цэнд дорж хүрэлцэн ирлээ. Урагдсан ирсэн зочдтой өглөөний мэнд. За өглөөний мэнд хүргэе. За сэтгүүлч Солонгоо өглөөний мэнд. Эрхэм үзэгчдээ бас амралтын өглөөний мэндийг хүргэе. Бас студид маань хүрэлцэн ирсэн зочдтой бас өглөөний мэндийг хүргэе. Тэгээд нэвтрүүлгийнхаа уламжлал ясаар та бүхнийг бас кофе ам цайгаар дайлангаа бас сонирхолтой ярилцлага өрнүүлье гэж бодож байна. Та бүхэн бас юу баха? Цай уу? За цай уу. За. За ярилцлага би мэдээж глобал дээд сургууль хэд онд үүсгэн байгуулагдсан. Тэгээд ямар бас чанарын үзүүлэлттэй сургууль вэ? За манай глобал удирдагч дээд сургууль маань 2007 онд үүсгэн байгуулагдсан. Одоо энэ жил бид нэр 2012 өнгөрсөн жилийн төсөөлөөр 10 жилийнхаа хувьд тэмдэглэсэн байгаа. За мөн шинэ зууны удирдагч Бүрэн дунд сургуулийнхаа 5 жилийнхаа тэмдэглэсэн 10 жилийн түүхтэй сургууль байгаа. Тэгэхээр манай сургуулийг бол мэдээж одоо Монголын ард түмэн бас нэлээд сайн мэддэг болсон байгаа. За тэгээд сургуулийн хувьд бол мэдээж магадлал итгэмжлэгдсэн. За мөн Америк нэгдсэн улсын ACBSB бизнесийн сургуулиудын магадлал итгэмжилд одоо хандагч сургууль те. За ангаах, совилхуй, эдийн засаг, хүмүүнлэг, инженер гэсэн одоо дөрвөн салбар сургуулиар 30 гаруй мэрэгчлэр суралцуулж байна. Одоогийн байдлаар бид 800 гаруй оюутантай үйл ажиллагаа 10 дахь жилдээ үйл ажиллагаа 11 дахь жил рүү ороод явж байгаа ийм сургууль байгаа. Тэгээд сургуулийн цар хүрээ бол жил ирэх тусам өсөж байгаа. Хөтөлбөрүүдийн тоо нэмэгдэж байна. Тэгж ойлгож байна. Тэгэхээр энэ сургуулаараа өгөлдөг яг одоо суралцж байгаа төгсөгчид ер нь л одоо манлайлах хор чадварт нэлээд гарамгай ийм сурагч байдаг юм болоо гэж боддог. Ер нь танай сургуулийн эрхэм зорилго юу вэ? Тийм мэдээж одоо бид бол бидний өөрөө энэ жилийн баг жилийн өөрөө их өөр. Яагаад тэгэхээр бид нар чинь 10 жилийнхаа ажлыг дүгнээд за эх 10 жилд ер нь бид нар юу хийх юм бэ гэдэг. Өнгөрсөн хугацаанд одоо манай сургуулийн шугамар голдуу Америк нэгдсэн улс, Солонгос, Тайвань руу явсныг 4500 орчим залуучууд байгаа байхгүй. Тэгээд тэд нар маань хэн байна вэ? Өнөөдөр ямар үр дүн гарваа гэдэг анхаарал Rocket Bay ч юм уу те. Rocket Bay баяраа ч юм уу, TV5-ын төлөвлөгөөн ч юм уу. За Stanford төгсөөд одоо IT-ийн чиглэлээр явж байгаа Gambit ч юм уу те. За одоо яг нэг Amazon-д одоо инженер хийж байгаа саяхан Facebook-т орцсон амар баяргээ залгаа. Тэр бол жишээл манайхаар яваад одоо Монголын топ инженер залуучууд. Гэх мэт одоо 4500 хүмүүс залуучууд байгаа байхгүй. Бид нар өнөөдөр Дэлхийн банк, Азийн хөгжлийн банк ч юм уу томоохон байгууллагуудад ажиллаж байгаа. Тэгэхээр бид нар бол Монголын нийгэмд бол маш том эерэг өөрчлөлтийг авчирсан гэж хэлж болно. Бас хичнээн нэр төрлийн мэрэгчлэр одоо төгсөгчдөө бас бэлдэж байна. Тий, яг бид нар бол ерөнхийдөө мэдээж ангаах хүний хэмжээ одоо 6 жилийн хөтөлбөр. За энэ хөтөлбөр маань бол Тайваны голдуу Тайваны томоохон ангаахын сургуулиудад хамтарч байгаа учраас эмнэлгийн дадлага, зуны хөтөлбөр, за мөн солилцооны хөтөлбөрөөр явж байгаа. Ер нь 2 дугаар курсээс эхлээд манай сургууль одоо эхний 1 жилийн 2 дахь семестрээс эхлээд ангаахын хөтөлбөрөд англи хэл дээр үзэж эхэлж байгаа. Тэгэхээр бидний гол зорилго бусад сургуулиудаас хөтөлбөрүүдээс ялгарх юм маань ер нь англи хэлтэй эмчийн тухай тий. За совилхуй хөтөлбөр маань бол маш хүчтэй явж байгаа. Одоо энэ жилээс эхлээд манайх шатлсан совилхуй болон 4 жилийн совилхуй хөтөлбөр байж байгаа. Тэгээ хөдөө орон нутагт байж байгаа бас юу гэдгийг совилгчаар ажиллаж байгаа хүмүүс маань 1 жил суралцаад бакалавртаа болох. За дээрээс нь 4 жилийн бакалаврын хөтөлбөрөөр бид нар Тайваны Солонгосын сургуулиудтай бас 2 хөтөлбөрөд нэлээд олныг гараа шигц зурсан байгаа. Тэгэхээр тэд нар маань бол юу гэж юм тэгэхээр совилхуйн чиглэл бол бас маш их эрэлттэй салбаруудын нэг болж байгаа. Ер нь совилгчийн дутагдал бол Монголд маш өндөр хэмжээнд байгаа. Тэгээд эн чинь засгийн газрын хэмжээнд
бас энэ сувилагчдыг дэмжих гэсэн хөтөлбөр эдгээр бас явж их шүү. Эдийн засгийн чиглэлээр одоо банк санхүү нэгтлэн бодох бүртгэл ч юм уу те энэ чиглэлийн 10 гаруй мэргэжлүүд маань дандаа гадагшаас оролцох хөтөлбөрүүдтэй байгаа. Тэгээд чиний гол нөгөө түрүүний асуусан асуулт та нарын ирээдүйн зорилго юу вэ гэд те. Тэгээд бид нар ирэх 10 жилээ юу гэж утсан гэхээр ерөөсөө одоо мэдээж тодорхой хэмжээгээр мундаг залуучуудыг бэлтжлээ. Гэхдээ ирэх 10 жилд бид нар одоо дараагийн үеийн энэ энтерпренеуруудыг бэлтгэх юм байна гэдэг зорилгоо тодорхойлсон. А тэр нь юу гэсэн үг вэ гэхээр одоо Монголыг бол ер нь аврахын тулд одоо бидэнд бол одоо Facebook-ийн Марк Закербергийг шүтэх биш те. Alibaba-гийн Jack Ma-ыг шүтэх биш. Бидэнд Jack Ma хэрэгтэй байна. Бидэнд Закерберг хэрэгтэй байна те. Ийм залуучуудыг бэлтгэхийн тулд бид нар гадагшаа суралцуулах нь зөв юм байна. Ялангуяа энэ мэдээлэл технологи мэдлэгийн салбар өндөр хөгжсөн Тайван, Өмнөд Солонгос те. Меркру байлаа гэдэг одоо Harvard, MIT рүү ч юм уу иймэрхүү топ сургуулиуд руу сургая гэсэн ийм одоо эх 10 жилд бол нэг 10,000 залуучуудыг гадаадын өндөр хөгжилтэй оронд мэдлэг суурилсан, технологи суурилсан салбараар сургая гэсэн айгүй том зорилго бид нар тавьчихсан байгаа. Тэгээд тэрийг л бид нар харж байна. Тэгээд тэр 10,000 залуучууд маань бол одоо Монголыг эерэг өөрчлөлт авчих хэрэгтэй. Тэгээд би түрүү нөгөө ярьж ирсэн. Ер нь бол энэ дэлхийн эдийн засгийн форумаас гаргасан судалгааг би нэг 10 жилийн хүүхдэд би бас сая нэг 12 дахь ингээд төгсөж байгаа хүмүүсний захиа авчи. Тэгээд тэр топ 10 чадвар гэдэг чадвар байгаа байхгүй. Тэгээд тэр 2020 он гэхэд одоо нийт ажил олгогчид ихтэй сургууль төгсөж байгаа хүмүүсээс ямар чадварыг шаардах вэ гэдэг ингээд судалгаа хийгээд гараад. Тэр судалгаан дээр юу гарч ийнэ гэхээр ерөөсөө нэг номерын чадвар бол тэр complex problem solving буюу одоо бэрхшээлтэй асуудлуудыг шийдэх. Айгүй ховсгч нь хэцүү дээ. Хамгийн хэцүү асуудлууд жишээл Улаанбаатар агарын бохирдол. Ядуурл те. Энэ бол олон хөвсгчтэй учраас нэг хүн ийм шийдэл гэж хэлэхэд аюу хэцүү. Тэгэхээр нэгдүгээр ийм чадвартай байх. Хоёрдугаар жишээл одоо critical thinking буюу одоо хайрцагнаас нэг дээр нэмэх нэг тэнцүү хоёр ихээр хүлээж авдаг хүн биш. Үгүй эн чинь гуравч гэдэг юм уу те. Ямиг шүүмжлэлтэй талаас нь хардаг. За мөн бүтээмж чадвар гэдэг. Ингээд энэ 10 чадварыг бүгднийг харахаар 10-аас 6 чадвар нь дандаа хүний тухай ойлголт байгаа. Хүний менежмент одоо ганцхан IQ-тэй хүн хөгжихгүй дээрээс нь одоо EQ-тэй сэтгэлийн ухаантай хүнийг удирддаг хүмүүс ирээдүйд яагаад энэ ингэж гарч ирж байгаа нөхөр одоо үйлдвэрлэлийн 4-р хувьсгал буюу дижитал хувьсгалын үед бол 2020 он гэхэд бидний ажлын байрыг роботууд болгох гэж. Роботууд булаана гэдэг нь одоо барилгын инженерээр сурах гэсэн бол барилгын инженер чинь нэг том суперкомпьютер л хийдэг болох гэдэг шүү дээ. Тэгэхээр роботууд юу байхгүй гэхээр сэтгэл байхгүй. Роботууд одоо хэл, соёл тэр зүйл байхгүй учраас IQ-гээс гадна EQ-гээ хөгжүүлэх энэ манлайлах чадвар EQ гэдэг чинь ер нь бол emotion quotient буюу одоо хүний манлайлах чадвар гэж байна. Тэр манлайлах чадварыг хөгжүүлэх нь ирээдүйд одоо манай энэ төгсөгч оюутнуудын амжилттай байх баталгаа юм а гэдгийг одоо судалгаагаар гараад ирсэн байна. За тэгээд нөгөө талаас бид нар яагаад энэ 10,000-ыг гаргах гээд байна гэхээр Монголын эдийн засгийн өөрийнх нь нөгөө бүтэц буруу болчихдог. Одоо та Монголын одоо 2016 онд экспортлсон барааны одоо юу багтсан бэ гэдгийг би судлаад байгаа байхгүй. Тэгээд тэрэн дээр юу гэж юм гэхээр бид нар чинь 4.5 тэрбум одоо долларын экспортын багцтай. Энэний 90% нь уул уурхай. Одоо та хэд ингээд дэлгэсэн дээр харах юм бол зис, алт, нүүрс ерөөсө дандаа газраа ухаад хил давуулж шиддэг. Тэгээд энэний 90% нь зөвхөн хятад руу явж байгаа. Энэ бол маш том аюул байгаа. Яагаад тэгэхээр энэ бол Монголыг ер нь одоо сөнөөх одоо бид нар чинь тэр Африкийн сав сахарын улсууд чи болчих гээд байгаа байхгүй. Тэгэхээр бид нар энэ одоо экспортыг Японтой адилхан болгох гэдэг. За Японыг та одоо дэлгэцэн дээр харах юм бол Японы эдийн засгийн багц бол манай эдийн засгаас 150 дахин том байгаа. 150 дахин том. 150 дотроо ерөөсөө уул уурхай юм баг байхгүй. Дандаа машин, электрон, тоног төхөөрөмж, дандаа энэ мэдлэг суурилсан юмуд. Японы Toyota машины үн жил болгон өсөж байна. Одоо бид нар Land Cruiser авч хэдэрч авч байгаа амар хүнтэй. Манай нүүрсний үн зэсийн үн байнга унж байгаа. Тэгэхээр бид нар юу гэж харж байна гэхээр ерөөсөө Монголыг өөрчлөх аврах зүйл бол улс төрчид биш. Ямар нэгэн одоо хүн биш хин нэг нь битгий найд энэ залуучууд юм аа гэдэг хэлээд байгаа. Энэ залуучуудыг бид нар сургах хэрэгтэй, боловсруулалтаа хөрөнгө оруулах хэрэгтэй. Хүрээд ирэхэд нь бид нар харин мэдлэг суурилсан салбаруудыг хөгжүүлэх одоо төрийн бодлого байх хэрэгтэй. Тэгээд төр энийг хийж чадахгүй бол боловсролын байгууллага бид нар хийх хэрэгтэй гэсэн ийм л том зорилго тавьчаад байгаа учраас энэ нэг дээр нэмэх нь 3 хөтөлбөрөөр одоо бид нар энэ жил бол ямар ч нэг 1000 оюутныг хэлсүүлэн за тэгээд тэр залуучуудаа 1-2 жилийн дотор хэлийн бэлдээд TOEFL одоо тэр IELTS HSK топик оноонуудыг авсан тохиолдолд бол энэ мэдлэг одоо хөгжсөн том улсуудад мэдлэг суурилсан эдийн засгийн орнууд руу тэтгэлэгтэй сурах юм хөтөлбөр хэрэгжүүлж байна.
глобал удирдагчийн амжилт үр дүнгээр дүүрэн нэг дээр нэмэх нь 3 одоо энэ тэтгэлгийн талаар одоо ярилцъя. Тэгэхээр энэ хөтөлбөр маань хизээ эхэлсэн бэ? Одоогоор бас хэдэн оюутан залуучууд хаана амжилттай суралцж байна? Үр дүнгээ бас ярил. За одоо манай хоёр үр дүн маань миний харилцаач нодлон бид нэр 200 оюутан хэлсүүлсэн. Яг нэг дээр нэмэх нугаар дээр 200 оюутнаас бол яасан бэхээр эдгээр маань нэгдүгээр курст орж ирээд англи хэлний хичээл бол 8 гэртээ төвчсөн. Нэлээд эрчимтэй англи хэл одоо Америк, Австрал, Монгол, Тесолийн зэгтээ мэргэжлийн багш нартай маш олон цагаар англи бараг залхатлаа үтсэн баг. Тэгээд хажуугаар нь одоо нөгөө ерхий хэдмийн тэр макро микро эдийн засаг юу гэдгийг философч юм уу ихтэй цуул нэгдүгээр курсынхаа хичээлүүдийг үзчихэж байгаа. Тэгэхээр тэр нь бол нөгөө нэг ихтэй сургуульд орчоод тэгэл хэлний бэлтгэл ч юм уу курс суугаад яваад байхгүй. Хэлний бэлтгэл нь ерхий эрдэнэтэйгээ орсон учраас тэгээд эдгээр маань TOEFL-ын шалгалтаа өгсөн байгаа. Тэгээд 4 сар TOEFL-ын шалгалтаа өгөөд шалгарсан одоо нэг 50 орчим оюутан байгаа. За яг нэгдүгээр курсээс 50, аянгаар 50, 20 гэдэг нийтдээ 50 оюутан 9 сарын 15-нд 50 руу ингээд 100% тэтгэлгээр суралцах чаа. Тэгээ үлдсэн яг энэ TOEFL-ийн шалгалтын оноо авсан тохиолдолд бол үлдсэн 3 жилээ энэ хүүхдүүд маань сургалтын төлбөргүй доотлно. Бүр өндөр оноотой хүүхдүүд нь сар болгоны $200 стипендтэй суралцахын боломжууд нь манай дээр байж байгаа. Тэгэхээр манайч нэг өөрөө 50-ны боловсролын төв байдаг учраас жил болгоныг 300-аас 400 орчим одоо тэтгэлгийг өгөх боломжтой байдаг. Тэгээ энэ хүүхдүүд маань үр дүн болоод өнөөдөр би жишээ олоод 2 оюутнууд дуудсан байна. Ингээ энэ хэд маань 9 сард явахаар бэлдэж байгаа. Өөр хаана суралцах вэ? Ер нь бол мэдээ сонголтын хувьд бол Өмнөд Солонгос, Тайван руу бид нэлээд анхаарч байгаа. Энэ хоёр ч хоёулаа л одоо их миний түрүүний яриад байгаа нөгөө инженер технологийн чиглэлээр мэдлэг цэвэрлсэн эдийн засгад болчихж шít. Тайваныг манайхан бас нэг жоохон буруу Тайландтай ч юм уу таахан тэгээр ихэлсэн болохоор андуураад байдаг. Ер нь бол одоо энэ iPhone-ны 60% Foxconn гэдэг компани хийж байна. 1.3 сая ажилтнтай тий хятад үйлдвэрээ нээсэн том компани хийж байна. Ер нь Америкийн 6 дахь том худалдааны түнш байна. Жижиг дунд үйлдвэрийн дэлхийн загвар байгаа байхгүй. Тэгэхээр Японы колон 50 жил байсан арал байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар бол энэ Япон, Солонгос, Тайван за мэдээж Америкийн нэгдсэн улсыг мартахгүй байгаа. Тэгэхээр Америкийн нэгдсэн улсаар суралцах энэ боломжуудыг эднэртэй нээчихэж байгаа. Гацгүй одоо нөгөө төрийн өмчийн сургуульд төгсөж байгаа хүүхдүүд маань яг энэ гадагшаа суралцах бэлтгэл маань бас яг сайн хангагдаж өгөхгүй байгаа учраас бид нар хэрвээ хилчин муу авах юм бол 2 дээр нэг нь 2 хөтөлбөр болно. Жаахан 2 жил суралцаад тэгээд явах ийм л хувилбаруудыг гаргачаад байна. За төгсөгч оюутнуудын маань хувьд бол одоо тун утгагүй 9-р сард явах гэж байна. Тэгэхээр хаана суралцахаар төлөвлөсөн бэ? Бас өнгөрсөн 1 жилийн хугацаанд ямар хичээлүүд суралцсан бэ? За ингээд 9 сард сургуульд элсэн орсон. 9 сард элсэн ороход бол тэр хүүхдүүдийг англи хэлний төвшнгөөр ингээд төвшнүүд хуваадаг. Одоо эхний төвшин, дунд төвшин, агсан төвшинч гэдэг юм уу те. Энэ төвшөнд ингээд хүүхдүүд ингээд орсноор бол тэр яг илүү их англи хэлээ илүү сайн мэдж аавна. Тэрний хажуугаар ерөнхий эрдмийг үзчихэж байгаа. Тийм бол тэр нэг дараа жил ингээ яваад тэнд очиод одоо Тайванд очиод дахиж тэр ерөнхий эрдмийг үзэхгүй Монголда үзчихнэ гэдэг бол тэр илүү даваа тал болж өгч байгаа. Шууд очиод мэржлийн хичээл үзэн явчихна. Дээрээс нь Монголда англи хэлийг бэлдсэн болохоор очиод хичээлээ ойлгоход ямар ч асуудал байхгүй. Тийм. Тэгээ одоогийн байдлаар би бол тэр Тайван улсын үндэсний технологийн сургууль инженерээр сурах гад бэлтэж байгаа. 100% тэтгэлэг авсан. Энд маш их баяртай. За баяр хүргэе. Чиний хувьд? Миний хувьд бол энэ 9 сар дахь маш их баяртай байсан. Би анхандаа бол англи хэл бараг мэддэггүй. Зөвхөн уншиж бараг нэг чадчих шахуу тийм үг байсан. Одоо тэгэхэд бол хүнтэй нэг ойр зүрэм ярьцдаг те. Энэ ингэж чинь те. Хажуугаар зай гадаад хүмүүс танд юугаар туслахыг очичдаг. Тийм чөтөртэй болсондоо их баярлж байна. Энэ сургууль нь болохоор тэгээ маш олон нэг давуу талтай мангар олон ингээд клуб ингээд байгуулдаг. Тэр нэг маш надад их таалагддаг. Анх ингээд 9 сар төрөхөд ингээд Малайлийн хичээл гэж манай отмоо хичээл болдог байсан. Тэр нь ингээд 10 орон хүүхдтэй ингээд нэг баг болоо тэгээ тэр хүүхдтэй амар гоё тэгээд сайн найз болоод хамаг бүх зүйлийг яриад хуваалцаад тэр нь л энэ сургуульд маш гоё. Би болохоор Тайваны Providence ихтэй сургууль бич зөвлөлт цэглэлээс сурах га 100% тэтгэлэг авсан байгаа. Энэ их маш таатай байна. Тэгээд 3 жил ингээд 100% тэтгэлгээр сурах гэдэг бас маш том боломж шүү. Тэгээд хүн хичээх хэлэн бол бүх зүйлийг чадна гэдгийг бол энэ зүйлээр харуулж байгаа маань тэтгэлэг. Өөрийгөө нээсэн тэгээд ямар ач холбогдолтой байгаагаа манай оюутнууд бүгдээрээ хэлж байна. Тэгэхээр яг одоо
бидний одоо нэвтрүүлгийг үзээд сууж байгаа яг үеийнхээ найзуудтай залуучуудаас хандаж мэрэгжлээ хэрхэн сонгох бас энэ сургуулийг хэрхэн сонгох бас өөрсдийнхөө одоо хэллийг хэрхэн суралцсан тэр туршлагаас цөөхөн ярил тэ. За нэг тал дээр англи хэл сурах гэж англи хэлний нөгөө нэг яг скил болгоноор ингээд сурвал илүү үр дүнтэй. Манай сургуулийн багш нар бол тэр яг нөгөө нэг скил болгонд нөөрөөр багш ороод Америк, Монгол багш ингээд холилдож ингэж ордог бол тэр илүү үр дүнтэй байдаг. Тэгэхээр гад багштайгаа шууд ингээд тулаад харьцдаг. Энэ бол тэр англи хэлээ илүү ингээд орчинд нь баг сурж байгаа юм шиг тийм одоо мэдрэмж авдаг гэх юм уу. Тэгээд тийм мэдрэмж авдаг. Тэгээд сургуулийнхаа энэ сургуульд бол тэр яагаад оюутнууд сонгох вэ гэхээр нэг тал дээр илүү их мэдлэгтэй болно, англи хэлтэй болно гэдэг чинь илүү их боловсралтай болно гэсэн үг тийм. Тэгээд бас гадагшаа явах юм илүү боломжтой. Тийм. За таны хувьд яг мэрэгжлээ хэрхэн сонгох тал дээр зөвлөгөө өгөх байх тийм. Тийм одоо бол мэдээж хүүхдүүд цаашдаа мэдээж одоо эцэг эхчүүд чи тийг ингээл янз бүрээр ярьж байгаа. Тэгэхдээ хамгийн гол нөгөө зөв сэтгэлээ сонсох хэрэгтэй. Тэр нөгөө зөв сэтгэл дотор ч нэг тийм дуу хоолой байгаа шүү дээ. Тэр дуу хоолой чи эцэг эхий чинь дуу хоолойтой зөрчилдөх үед байна л да. Тэр хамгийн гол нөгөө хамгийн дуртай юм аа бид тэр лекцэн дээр ярьдаг одоо sweet spot те та нар үзчихсэн тэр дуртай зүйл амтлаг цэг одоо тэр зүйлээ олж чадах юм бол та нарын сул тал чинь давуу тал болно. Тэгээд ирээдүйд бол ер нь манлайлах чадвараа өөрийнхөө хувь хүнийхээ тэр одоо жишээлбэл Барак Обама гэхэд Америкийн ерөнхийлөгч маш өндөр хэмжээний IQ сайтай хүн дээрээс нь маш өндөр хэмжээний EQ-тэй буюу хүнтэй ойлголцох тэр сэтгэлийн ухаан өндөр байгаа учраас тэр хүмүүс ирээдүйд амжилт гаргана. Билл Гейтсээс хэлсэн байдаг чинь 21-р зуунд хэн амжилт гаргах вэ гэхээр бусдыг манлайлалд хөтлсөн, бусдыг хөдөлгөж чадсан хүмүүс л амжилт гаргах юм а гэдгийг хэлсэн байгаа. Тийм учраас мэрэгчлээ сонгоход тэр энэ гэж ер нь бол яванда мэдээлэл технологийн салбар хэрэгтэй болно. Одоо компьютерийн програм түүхтүүд ерөөсө сурахгүй маш буруу. Яагаад тэгэхээр өнөөдөр компьютер мэдээлэл технологи бол бүх зүйл компьютерийн ард орох гэж байна. Одоо энэ хиймэл оюун ухаан гэдэг чинь тэр чигтээ компьютерийн програмчлал байгаа шүү дээ. Тэгэхээр бид нэр цаашдаа одоо мэдлэг суурилсан өрсөлдөх чадварын салбаруудаар сурахгүй бол бүгд одоо нэг бизнесийн удирдлага ч юм уу тийм иймэрхүү салбараар сурахаас Монголын ирээдүйд ер нь юугаар өрсөлдөх гэдэг байгаа гэдэг нь бас жоохон ойлгомжгүй болчиход байгаа. За тэгээд яг бид нар энэ нэг дээр нэмэх нь 3 хөтөлбөрийг бас юу гэж бодоод байгаа гэхээр ерөөсөө гадагшаа сурч иж нэгээс 2 хэл сурч иж тийм одоо бид нар болсон GQ гэж ярьдаг. GQ гэдэг нь одоо ер нь бол Global Intelligence буюу одоо гадаадд явж галуу шууны мах идэх юм үзэх. Одоо ийм сураад одоо 50-д орж байгаа энэ хоёр оюутны хувьд бол англи хэл дээр 100% одоо Providence гэдэг их сургууль 100% англи хэлээр хичээл үзэхээс гадна хятад хэлний нөгөө ярианы төвшөнд те 4 жил хятад хэлийг маш сайн төвшөнд сурчиж байгаа учраас манай хүний хувьд бол өрсөлдөх чадвар шууд бусад одоо дотоод ихтэй сургууль хөгжиж байгаа хүнээс илүү болно гэсэн үг. Тэгээд цаашдаа тэр чинь 1-2 жил бас тэндээ одоо томоохон компани HTC ч юм уу, Foxconn ч юм уу томоохон компаниудад ажиллаж үзснээр энэ хүн чинь дэлхийн иргэн болж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар бол ер нь манай сургуулийн гол бас зорилго тийм шүү дээ. Дэлхийн иргэн гэдэг чинь зөвхөн Монголын хэмжээнд сэтгэдэг биш. 1-2 хэлтэй олон улсын корпорац компаниудад ажиллаж үзсэн, хаач очиод ажлын байранд орчих. Гол нь ихтэй сургуулийн үр дүн юугаар байдаг гэхээр төгсөгч нь ажлын байранд гарсан уу, төгсөгч чинь өнөөдөр хэр амжилттай байна уу гэдгээр л хэмжигдэн. Тийм учраас нөгөө төгсөөд хүүхэд чинь одоо сумын төвийн хүүхэд байлаа гэхэд дотоод ихтэй сургууль хотод хурж ирээд дээд сургууль төгсчөөд сумандаа очиод аав ээжийн хажууд хоолой нэдээ суугаад байвал тэр буруу сургуульд явцсан байгаа байхгүй. Тэгэхээр тийм байж болохгүй. Эдгээр чинь бол ингээд төгсөөд нэг дээр нэг 3 хөтлөө ирэхэд бол олон улсын компаниуд энэ оюутлага, томтлогоо энэ одоо KPMG ч юм том компаниуд бол ер нь булаацлаад авнаа л гэдэг. Эцэг их тэрэн дээр л аягүй сайн анхаарахгүй бол нөгөө төрийн өмчийн сургууль аягүй сайн байдаг, хувийн сургууль муу байдаг гэдэг чинь баруунд бол эсэргээр нь шүү дээ. Одоо 1-8-ын Харвард их сургууль, хувийн сургууль тий. Яагаад хувийн сургууль төрийн өмчийн сургуулиас илүү хурдан хөдөлдөг гэхээр инновац байдаг байхгүй. Тэр дотор инновац, тэр хувийн хвшил гэдэг чинь өөрөө илүү хурдтай байдаг, хурдтай өөрчлөгддөг. Тэгэхээр энэ юмнууд ингээд явандаа өөрчлөгдөн зөвөр цаг хугацааны л асуудал байгаа байхгүй. Тэгэхээр Монголын нийгэм чинь өөрөө ингээд дээд боловсролын салбар ч гэсэндээ улам одоо чанаржих, улам илүү үр дүн цуурлах тий олон улсад тэмүүлж байгаа л гэсэн. Манай сургуулийн хувьд нэг глобал гэдэг нэрнээсээ ч гэсэн бид бол энэ дэлхийн 160 гаруй сургуультай хамтарч байна гэдэг бол айгүй том энэ дэлхийн сүлжээг нэгэд өгчөж байгаа. Одоо ч заавал гадагшаа явах шаардлага тий. Одоо явахгүй байж амжихгүй байлаа гэж бодъё л гэр бүлийн шалтгаан ч юм уу хэл ус би чадахгүй байх ч гэдэм үү мэдээж айдас байгаа ш 12 дараа. Тэгвэл
солилцоогоор бас манай оюутнууд явцсан байгаа тийм. Зарим оюутнууд нэгэн семестр 50-нд очиод би одоо энийг өөрийгөө хадан дээрээс түлхэх гэдэг нэг нэр томьёо гаргачихад байна. Тэр нь болохоор нөгөө би чадахгүй дээ миний хэл муу гэдэг хүнийг солилцоогоор TOEFL оноо манайг явчихгүй тэнд англи хэлээр хичээл үзээд ирэнгүүт нэг семестрийн дараа гэрэл асаад байдаг ч байгаа. Нөгөөд чи англи хэл нь гайгүй болцсон. Одоо их чам шиг байхгүй дээ. 9 сарын нэгэнд тэнтэж ярьдгүй байсан. Ямар ч байсан одоо бол нэг жаахан харцдаг гэдэг шиг тэрнээс ч хоёр дахин илүү мундаг болно л гэсэн. Иймэрхүү боломжуудыг бид нар маш өргөн хэмжээгээр олгож байгаа. Тэгээд маш олон аймагуудтай ажиллаж байгаа. Дундгой аймагтай, Өмнөдгөө аймагтай бид нар зөвгийн өр хөтөлбөрийн хүрээнд сая 21 оюутныг магистр сургасан. За сонгон хайрхан дүүрэгтэй Нямбатар гишүүнтэй бид бас 300 оюутан 50 сургах тий хөтөлбөрөд гар ишг зурлаа. За Дундгой аймгийн засаг даргатаа бас хамт Дундгой аймагт том боловсролын хөтөлбөр хэрэгжүүлж байна. Тэгэхээр хөдөө орон нутгийн ялангуяа аймгийн засаг дарга нар, сумын засаг дарга нар тий энэ хүмүүсийг одоо сумын сургуулиудыг бид нар бас бидэнтэй хамтарч ажиллаач гэж. Яагаад тэгэхээр бид нар зүгээр нэг Улаанбаатарт ирээд манай сургуульд сур гэдэг тухай яриаггүй. Монголын ирээдүйн тухай, Монголыг одоо өөрчлөх тухай тий бидний өр хүүхдийн энэ улсыг одоо нэг олигтойхон шиг тий баялаг бүтээдэг эрх чөлөөтэй энэ улсын ирээдүйн тухай л ярьж байгаа учраас энэ дээр одоо хамтарч ажиллаарай гэж би бас аль биесээр бас эфирээр бас урьмаар байна гэж. Ажлаар нэг дээр нэмэх нь 3 хөтөлбөр маань бас ихэр удаан хугацаанд үргэлжлэхийн. Тэгээд энэхүү хөтөлбөрт хамрагдъя гэсэн оюутнууд одоо суралцагч нар маань болохоор зөвхөн глобал дээд сургуулиас хамрагдах юм уу эсвэл бусад их дээд сургуулиудаас хамрагдах боломж бололцоноос юу байгаа юм бол? Тийм би түрүү нөгөө 10,000 хэлсэн шүү дээ. 10,000 залуучуудыг инженер технологийн чиглэлээр сургаж иж тэд нар маань буцаж ирж түрүүний нөгөө Японы эдийн засаг шиг юм солонгорсон мэдлэг суурилсан экспортын багцтай болох юм байна. Тэгэхээр 10,000 залуучуудыг бид нар жилд бол ямар ч байсан 1000 орчим залуучуудыг эсвэл сургах. Тэгэхээр 1000 оюутны хөтөлбөр болж гин гэсэн үг шүү дээ. Тэгээд аймаг болгон дээр бид нар тодорхой тооны бас квот тавьсан байгаа. Одоо бид нар бас Баян Улгийн аймгийн засаг даргатай хамтарч ажиллахаар болсон байгаа. Бүх сумдуудаас нь бас маш олон оюутнууд ирэхээр яригдчихэж байгаа. Тэгэхээр цаашдаа бид нар 10 жил үргэлжлэнэ. Одоо бид нэг 10,000-ыг 10 жилийн дотор гэж байгаа шүү. Тэгээ нэг ирээдүйн энтерпренеруудыг бэлдэнэ гэдэг нь гол нь эднэр суралцаад хүрээд ирэхэд нь энд нь нөгөө одоо биотехнологийн салбар нь, нано технологийн салбар нь, үйлдвэрлэлийн салбар, бодлогууд нь зөв байхгүй бол одоо ихэнх гадагшаа яваад ирж байгаа хүмүүсээ ч юм чи буян тухай дээр буула, Чингис хаан онгоцоос бодол буула, яасан мох утаатай би яасан мох юм бэ гэж буцаа явчихдаг юм. Энийг бол brain drain гэж хэлдэг байхгүй. Тархины гоожилт буюу одоо ихэнх ядуу байгаа улсуудынх нь авьяастай хүмүүс нь гадагшаа сурчаад буцаж хурж ирэнгүүт нөгөө төрийнх нь бодлого, үйлдвэрлэлийн бодлого таарахгүй болонгууд буцаад ингээд онгоцондоо суугаад мөнгө өгөө явчихдаг. Ийм юмыг болгохын тулд бид нар энэ засаг дарга нартай орон нутгийн удирдах дүүргүүдтэй одоо бид Баян зүрх дүүргтэй бас хамтарч ажиллаж байна. Энэ дүүргүүдэд юу гэж хэлээд байгаа гэхээр хүүхдүүдийн чинь бэлдээ та нар гол буцаад ирэхдээ тэр нөгөө жижиг дунд үйлдвэр ажлын байр үйлдвэрлэлийн бодлого юмнууд чинь зөв байх хэрэгтэй шүү. Энэ дээр бол ямар ч тийм улс төр гэдэг юм янз бүрийн байхгүй. Ерөөсөн Монголын хөгжил дээр бол бид нар аль ч нам байсан, хүчин байсан бүгд бол цогтой нэгдэх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр бидний л нэг л зорилго шүү дээ. Тэгэхээр яг энэрүүл одоо санал тавиад хамтраач гэдэг шалтгаан нь юм байгаад байгаа. Тэгээд дээд сургууль, их сургууль өөрөө ийм амбицтай бодлого тавьж байна гэдэг бол бидний хувьд аягүй том алхам. Тэгээд энийг хараад бид нар цаашаа урагшаа явна л гэж. Бас жилийн дотор бас нэг тэр нэмэх нь 3 хөтөлбөрт хамрагдаад бас 100% тэтгэлгээр явах гэж байна. Үүнд бол багш нарын ур чадвар бол маш их нөлөөлж байгаа. Глобал дээд сургуулийн багш нарын ур чадрын тухайд ер нь хэр ур чадвартай багш нар хэдэн жил ажилласан ч гэдэг юм уу тий. Тэг яг манай одоо анагаахын сургууль гэхэд ер нь их онцлогтой яа тэгэхээр одоо маш том профессорууд, эмнэлгийн клиникийн докторууд ажиллаж байгаа дандаа доктор зэрэгтэй багш нар байгаа. Тэгэхээр анагаах бол бид нар багшлах боловсруучнууд бол нэлээд бааз сайн болцсон байгаа. Эдийн засгийн багш нар бид нар бол маш их гадны багш нар урьж байгаа. Одоо энэ намар хэд бид нар 4-6 гадны багш нар орж ирж байгаа. Яа тэгэхээр нөгөө бид нар чинь англи хэлний орчин бүрдүүлэхийн тулд одоо монгол хүн 3-4 монгол хүн бол тавлаа бол монголоор л яриадах нь ойлгомжтой шүү дээ. Тэгэхээр аль болохоор багш нарынхаа боловсруучийг ирэх 5-10 жилийн өмнө 50% гадны багш нар оруулж ирье. Гадаад багш нараа заалгаж 100% англи хэл дээр явъя гэсэн ийм зорилготой байгаа. Тэгээд ер нь бол бид нар чинь дээд сургуульч өөрөө доктороос тест доктор тийм магистраас тест хэрэгтэй багш нараар заалгаж байгаа учраас багшлах боловсруучны хувьд бол сайн байгаа гэж хэлж. Ер нь одоо тэтгэлэгт хамрагдахын тулд оюутнуудын зүгээс, хувь хүний зүгээс ямар чадвар хийгээд туршлагыг нэг жилийн хугацаанд
хоригдлуулах хэрэгтэй гэдэг юм. Ер нь бол хамгийн түрүүнд хүн мэдлэг сурганд бол ихтэй төлөвшөж сурах хэрэгтэй. Төлөвшөж суус сурч хүн бол мэдлэг тодорхой хэмжээний хугацаанд бол амархан сурч байгаа гэж боддتي. Наахандаа тэгэл нэлийн дөггүй жоохон төрсгөө нөхөр орж ирээл ер нь л нам суугаалаа да тэгэл явах гэж. Хичээл явцсан томоочсон тийм. Нөгөө эрдэмтэй хүн дараа улам дараа болоод байгаа юм. Тэгээд ер нь тэгээд зүгээр суухаар өөрийнхөө цагийг зөвч сурлах хэрэгтэй хамгийн гол нь хүн ингээ ядарч ин гэдэг шиг ядарч байгаа ядаргаагаа тайлхтаа ядаргаагаа өөр юмар тайлах нь хамгийн зөв сонголт. Жишээлбэл би шүнжэнгөө ингээд тоглож байгаа нааж байгаа ядаглаа гэхэд ядаргааг би ном шоо тайлах ч юм уу. Эсвэл хөдөлгөөний англи хичээлээр суух ч юм уу. Тэгэж хүн ядаргаагаа тайлах явцтай хүн өөртөө эрэхтэй юм их юм бол бас нэг мэдлэг хөрөмтөл бас нэг тодорхой нэг зарчим болно гэсэн үг. Тэгээ бас хүмүүс чинь ингээд нэг автобусын цугаар зүгээр л нэг чихвчээр нэг сонсоод нэг дуу сонсоод явж идэг ш. Тэхээ орон зүгээр л нэг карманд нэг ганц нэг төвтөр хийчихэл тэрийг хараа явж байгаад л хүмүүс тодорхой юм шиг мэдлэг бол хоригдлагтаа гэж боддог. Энэ сая одоо 9-өөс хойш видео хүртэл маш олон зүйлийг мэдж сурсан. Бас нэг багш нарын хэлсэн арга барил бүхэл зүйлээр ингээд сураад ингээд одоо ингээд жоохон ингээд step гэдэг шиг шатарчлаар ингээд ахисан байна. Тэр нь одоо танай гэр бүлийн зүгээс ч тэр сургууль хамт олон багш нарын зүгээс ч тэр яг тэр тодорхой зорилго нь бол нэлээд өндөрт алсыг харсан олон улсын хэмжээнд сэтгэх тэр манлайлагчдыг бэлтгэх гэж ярьж байна шүү дээ. Тэгэхээр чиний хувьд төлөвлөгөө зорилго юу вэ тийм ээ? Ирэх 3 жил тэгээд сургууль амжилттай төгсөөд яг энэ мэрэгчлэрээ ямар зүйлүүд хийж бүтээхээр зорж байна. Миний ирээдүйн төлөвлөгөө болохоор би бодлого Providence их сургууль бизнес удирдлага чиглэлээр сурна гэсэн байгаа. Бизнесийн удирдлагаар сурна гэдэг нь яагаад гэж байгаа юм бөхлөө би өөрийнхөө толгойтой болно өөрийнхөө оюухандаа бизнес гэдэг зүйлийг бүр оюухандаа ясамцаа шингэтэл мэдэрчээд энэ зүйл Монголд байгаа бүх эдийн засаг болоо Монголын бүх төрлийн ингээ бизнесийн ухааны ингээд бас нэг жоохон бизнесийн орчин тогоом чинь нэг арай өөр болно ш. Тэр зүйлийг ингээд арай эрэг хандлагаас жоохон Монголд жоохон цэцгээр нэг хөгжүүлчих гэсэн нэг тим сэтгэлгээр явдаг. Ер нь тиймэрдүү байгаа. За чиний хувьд бас одохгүй явах гэж байгаа учраас өөрийн зүгээс хувийн бэлтгэлээ хангаснаа бас тэнд очиод ер нь бэлэн байгаа юу те? Ямар төсөөлөл? Одоохондоо хувийн бэлтгэлээ хангаж байгаа мэдээж хэлнийхээ чадварыг улам дээшлүүлэх ямар нэг инженерээр сурах гэж байгаа. Монголд одоо мэдээж инженерийн чиглэлүүд маш хэрэгтэй байгаа. IT-ийн инженер сурж байгаа. Тийм учраас нэг компьютерийн одоо програм дээр илүү ажиллах ч юм уу те. Манай сургууль гэсэн нэг компьютерийн хичээлийг бас амар сайн ордог. Энэгээр болтоос компьютерийн мэдээллийг амар олж авдаг. Мөн тэр нь англи хэл дээр ордог болохоор илүү боломжтой. Тэгэхээр очиод сургуулиудаа амжилттай төгсөөд Монголд хурж ирээд бас те дотоодын том компанид ажиллана гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Сурч мэдснээс их орондоо эргээд үр дүн болгох хэрэгжүүлнэ гэдэг нь бол их сайхан цаашилтаа тийм. Эдгээр оюутнуудын тухайд бол бакалавраар суралцж байгаа тийм. За эдгээр маань одоо яваад төгсөөд ирлээ. Цаашаа эдгээр маань бас үргэлжлүүлээд магистр, доктор гэд явах сонирхолтой байх юм бол энийн глобал дэд сургууль бас цаашид зуучлж өгөх боломж болцоор нь хэр байгаа вэ? Яг нь ер нь бол магистрийн хөтөлбөр өөрөө нэг дээр нэг хөтөлбөрөөр тусдаа хөтөлбөр байж байгаа. Жишээлбэл одоо хөдөө орон нутгийн багш нар ч юм уу, эмч нар, сурвалжлагч нарт бид нар болохоор нэг дээр нэг хөтөлбөрөөр гадагшаа суралцах боломжуудыг бас өгч байгаа байхгүй. Тэгэхээр ажил хийж байгаа хүмүүс жишээл манай одоо магистрийн хагас өдрийн ангид суралцаад англи хэлээ хажуугаар нь бэлтэж явж байгаа. Цаг алдахгүй үлдсэн нэг жилээс одоо тэтгэлэгтэй суралцаад явах боломжтой гэсэн үг. Тэгэхээр магистр, докторийн хувьд бид нар бол цаашдаа өөрсдөө баг бидний тусал цаг өгөөд тэгээд ингээл явчихж байгаа байна. Тэгэхээр эдгээр үүдийг нэгээд өгсөн. Тэгээ айгүй амархан болчихж байгаа. Одоо ихэнх усууч нэг хэлний барьертай учраас бас юмас ойлгохгүй, тэтгэлэг хаана байдгаа мэдэхгүй байгаад байгаа. Тэгэхээр эднэрийн хувьд бол ер нь алцахгүй. Манай одоо 4500 оюутан шиг л асуудал өгсөн. Яг нь эцэг эхчүүдийн хувьд нэг зүйл дээр би санаа зовж байгаа гэж бодож байна. Тэр нь болохоор манай хүүхд чадах уу? Тэ? Нөгөө талаас би мөнгөний гаргаж чадах уу гэдэг юм нэг ийм нэг хоёр асуулт байгаа. Тэгэхээр ер нь мэдээж одоо англи хэлэн жоохон таархан ахлах сургуулаа төгсөж байгаа ч гэсэн бид нар 1-2 жил тэр хүүхдийг нухил гэж байгаа байхгүй багш нартайгаа нэлээд сайн ажиллая. Оноонд нь бол 100% одоо баталгаа гаргаж өгье те. Оноо ахуулъя. Энэ хоёр маань оноогоо авцсан байгаа. Хоёрдугаарт болохоор мэдээж тэтгэлэг олгож байгаа. Тэгээд хажуугаар нь зарим сургуулиуд маань бас цагийн ажилд зоочилж өгч байгаа байхгүй. Тэгэхээр яхав гэхээр нөгөө хүүхд ч очоод хажуугаар нь ер нь жоохон цагийн ажил хийх нь юун сайн байдаг гэхээр хүн ингээд би ч гэсэн Америкт очивол ингээд оюутан байхдаа готлын дэлгүүрээ Payless Shoe Store ч юм уу ажиллаад Wells Fargo банк ингээл ажиллахаар
сургууль сурснаас илүүтэйгээр тэнд хүнтэй харьцаж сурдаг, хэлний чадвар маш хурдтай, амьдралын туршилттай болдог байхгүй. Тэгэхээр зүгээр нэг ном уншаад одоо юу гэдгийг компьютерийн талаар ном уншиж хаад Foxconn компанид очиод дадлаг хийгээд цагаар ажиллах юм бол илүү одоо чадвар авах гэдэг шүү дээ. Нэмэгдэнэ. Тэгэхээр тэр имийг бид нар одоо дандаа тэр үйлдвэрийн оройнод байгаа учраас янз бүрийн одоо Canon-ы үйлдвэр ч юм уу тиймэрхүү газар айгүй хөнгөн ажлуудад яхаар тэрүүгээр одоо байр хоолныхоо зардлыг нөхөх системийг бид нар хийсэн байхгүй юу. Тэгээд одоо 120 оюутан тэр чинь тим системээр одоо сурж байгаа болохоор эцэг эхчүүдийн хувьд үлдсэн 3 жилд айхтар дарамт мэдээж үе бас нэг мөнгөгүй болох юм байлгаа. Тэрэн дээр нь дэмжин. А бусдаар бол ер нь хүүхдээ өөрөө бие даагаад явчихна гэхээр яг монголчуудын хувьд эцэг эхчүүдийн хувьд бид нар бол олон тэрүүн төгрөгийг хэмнэх тухай ярьж байгаа. Тэгээд гол нь итгэх ёстой. Энэ юм болон бүтэн хүүхдээ сургана гэдэг тэр зорилго нь тодорхой байхгүй бол манайхан чи ингээд бас нэг жахан ямиг ингээд нэг те туйлширж боддог нэг одоо юу гэдгийг анализ хийхдээ жахан туйлшираад тийм болохоор би эцэг эхчүүдийг бол одоо ялангуяа 12 дуурайг төгсөж байгаа хүүхдүүдийг бас хурж иж бид нартай уулзаарай холбогдоорой. Би ч одоо бас өдөртөө маш олон сургуулиудаар явж байна. Эцэг эхчүүд, эцэг эхийн хурал дээр нь ч гэсэндээ очиод эцэг эхчүүдэд сайн тайлбарлаад өгчөөс болно. Бүртгэл маань явагдаж байгаа юу тийм ээ? Одоо хичээл явж байна уу? Хизээ эхлэх вэ тийм? Тэгээ одоо мэдээж нөгөө Ешийн шалгалт маань 6 сарын 16-нд байгаа. Тэгээ одоо энэ жил чинь нөгөө Еш чинь нэг өндөр авахгүй бол нөгөө тэр улсын төрийн сангийн зээллэгт чинь 600 оногоор хамрагдана гэсэн байгаа. Тэгэхээр Ешийн шалгалтаа өндөр өгөх хэрэгтэй болно. Тэгээд тэрний дараа мэдээж манайх бол яг боловсролын яамны стандартын дагуу 480-аас дээш оноотой байх хэрэгтэй. За тэгээ Ешээ өгөөд ингээд ер нь бол бүртгэл бол бүгд нээлттэй байж байгаа. Гэхдээ мэдээж бид нар чинь бас нэг юм улстай ир хийж байгаа хөтөлбөрийн хувьд аймагт тодорхой хэмжээний квот өгсөн байгаа учраас одоо юу гэдгийг бас тодорхой хэмжээгээр сонгон шалгуулж авах тийм процесс руу явнаа гэж байна. Тэгэхээр өөрөө голом зорилготой хүсэлтэй байх хэрэгтэй. Тэгээс хүн болгон бас гүгээд ороод ирнэ гэдгийг буруу ойлгож болохгүй. 50 улсын тухайд бас амьдралынхаа нүртэх нь бас ер нь хэр байдгийг хэрвээ одоо өөр одоо хүүхдүүд манаас суралцах гад өөрсдийнхөө зардлаар суралцъя гэсэн сонирхолтой хүмүүс байж магадгүй. Тэдний тухайд бол ер нь сургалтын өртгөх нь бас ямар үнэтэй? Үгүй айгүй бага юм л. Ер нь бол нэг 3,000 орчим доллар, 3,000 гаруй доллар юм л жилээ. Жилийн юу? Тэгэхээр тэр чинь бол бараг Солонгос сурснаас 3 дахин, Америк сурснаас 10 дахин бага байхгүй. Тэгэхээр эдгээр чинь хамгийн гол нь бид нар 50-нд очиод зөвхөн биш цаашаага одоо 2 дээр нэг нь 2 өдөр Америк, Канада, Австрали руу бас явж болно. Магистра цаашаа гэдэг айгүй тийм тохиолдол байдаг байхгүй. Тэгэхээр бол юу гэдэг зардлын хувьд маш бага. Тэгэхээр бид нар тэрийг нь хөнгөлчихөж байгаа. За жилийн байрны зардал гэхэд $600 билүү те маш хямдхан. Тэгээд хоолны зардал юмнууд нь Монголдо бараг адилхан шахав. Тэгэхээр энэ бол дотоод одоо би Баян Хөлгийн аймагаас ч юм уу ховдоос ирж байгаа хүмүүс бол хтэйц сургууль сурж байгаа зардал нь бараг тооцох юм бол нэг 10 сая маяг гарчих бах те мэдхгүй шүү дээ хоол унд гэл автобус унаа. А гэхэд 50-нд сурахад бол тэрнээс 2 дахин бага байх л тийм л тооцоог бид нар гаргацсан учраас одоо бол өдөөний хүүхд бол хилээ сайн бэлдээд цаашаа явах бүх юм нээлттэй болоо. Бидний үед бол тийм байгаагүй шүү дээ. Одоо 97 онд бол маш их юм хаалттай байсан. Тэгэхээр эдний үе бол одоо маш их тийм нээлттэй боломжууд их байгаа. Тэгээ тэрийг ашиглаад Монгол улс өөрөө нэг жаахан тийм боловсралтай, мэдлэгтэй олон улсад төлөөлж шигсэн боловсралтай хүмүүсийн тоо ихсэх тусам энэ арчил чи өөрөө бих чинь. Эдийн засаг чи өөрөө явандаа ингээд солонгос чинь те. Эднэр л ер нь бол Монголыг одоо аврах болол гэж бодож шít. Одоо мэдээж хүмүүс хэвлэл мэдээлэлээр ярьж байгаа зүйлс маань одоо Монгол болохоо олчлаа те. Бид одоо яах вэ гэдгийг маш их тийм пессимистик маягтай л байгаа шүү. Бид нар бол Монголын ирээдүйг маш их тийм эргээр позитив харж байгаа. Танай сургуулийн төлбөрийн талаар сургуулийн төлбөр болохоор бид нар ерөнхийдөө одоо жаах энэ эдийн засгийн хямралтай байдаг. Биднээс энэ хүүхдүүдийг харж байгаа төлбөрөө 10% ааж дэлхий. Тэгэхээр бид нараас айхтар сургалтын төлбөрийг өндөрт ер нь бодлогоор өндөр тавихгүй байгаа. Тэгээ жилийн бол нэг 2 саяас 2 сая 500-ийн хооронд байгаа. Тэгэхээр энэ бол ард түмний төлбөр юм даа. Тэгээд ямар ч байсан энэ төвшөнтэй бид нар барина. Яагаад тэгэхээр нэг олон оюутны бас нэг дундаж давхаргын энгийн айлын хүүхдүүдийг хамруулах бас бодлого нь илүү байгаа. За ингээд бидний бас асууж амжаагүй тэр онцлмор зүйл байвал нээлттэй ярьцлагын сүүл хамт тав хөдөлтэй бас залуусыгаа өрөө тийм ээ юу гэж хэлэх вэ? За ингээд мэдээж 12-оор төгсөж байгаа хүүхдүүд маа сургуульд эсэж орох байх тийм учраас өөрийнхөө ирээдүйн мэргэжлээ сайн зөв сонгох, өөрийнхөө зорилгыг тодорхойлох
Ингэжиж өөрөө цаашаа илүү хөгжиж явна. Ингэснээр илүү одоо сургуультаа сонгох тэр сургуулаа сонгох тийм учраас өөрийнх нь зорилгыг сайн тодорхойлоорой, өөрийнх нь чадвар дээр тулгуурлаж тэгж хэлмээр байна. За тэгээд одоо 12 төгсч байгаа хүмүүс хэлэхэд ер нь өнөөдрийн төлөө хөөс зөвхөн маргааш шинжлэл амьдраарай гэж хэлмээр байна. Тэгэл энэ үгийг сайн батгаад ер нь миний хэлж байгаа үгийг ойлгож байгаа хаа л гэж. Энэ оюутнуудын маань хүсэл зорилгыг бол улам одоо гадрааж өгөх бодиттой болоход танаа хамт олон мэдээж туслах байх тийм ээ. За тэгээд ямар ч хэсэн эцэг эхчүүд хүүхдүүдтэй одоо мэдээж нэг 2-3 сарын дараа хувь заяа шийдэгдэх чинь тийм. Тэгээ хаан сурах уу. Тэгэхээр бол мэдээж сонголтоо зөв хийгээрээ манай сургуулийн хувьд бол маш их боломжуудыг олгож байгаа. Тэгээд тэр боломжууд өөрийн чинь тэр манай намайгийн хэлдэг тэр зорилго ирээдүйн хүсэл эрмэлзэлтэй нийцчихвэл манай сургуулийг сонгоорой гэж хэлж байгаа. Тэгэхээр бид нар бол тэр ирээдүйн Монголыг өөрчлөх хүмүүсийн тухай ярьж байгаа учраас чиний хүсэл эрмэлзэл тэрнтэй нийлжвэл манай сургууль одоо элсэн суралцаараа тэгээд бүх зүйл чамаас шалтгаална. Тэ? Бүх зүйл хүүхдээс өөрийнх нь хичээл зорилгоос шалтгаалнаа. Тийм учраас одоо хэдүүлээ хамтдаа тэ энэ Монголынхаа ирээдүг одоо бүтээцгээе яа л гэж хэлмээр. За баярлалаа та бүхэнд ажил үйлсэнд өнөр амжилт хүсье. Үзэгчдээ бид глобал удирдагч сургууль хийгээд тус сургуулийн нэг дээр нэмэх нь 3 хөтөлбөрийн тухай ярилцлаа. Ингээд студиуд бидэнтэй хамтдаа глобал удирдагч дээд сургуулийн ерөнхийлөгч Отгонбат тус сургуулийн төгсөгч Намин Зул Цэнд дор хамтдаа байлаа. Ингээд ярилцлагын нэвтрүүлэг маань өндөрлөж байна. Тон удахгүй бас студиудтай би шинэ зочдтой шинэхэн мэдээллийг хүргэх болно. Баяр та үзэгчдээ. бие галбар О сайхны нууц нүүдэл бүхлүүрийн оймон дэлгэцийн урлын анхдагчдын нэг болох UBS телевиз уран бүтээлээрээ үзэгч түмний мэлмиг мялахаас гадна салбарынхаа олон хөтлөгчдийг бэлтгэн гаргасан. Хэрвээ та тэдний нэг болж олонний танил нэртэй хөтлөгч болохыг хүсвэл UBS телевизийн сургалтын төвд хандарай. Манай сургалтанд хамрагдсанаар өөрийгөө зөв илэрхийлж ярианы ур чадварыг эзэмших болно. Хамгийн гол давуу тал нь дэлгэцийн урлагт хэдийнэ олонний хүнлэл хайрыг хүлээсэн мэрэгжлийн өндөр дадлаг туршлагатай багш нар хөтлөх ур чадвар, ярих ур чадвар, нэвтрүүлэгчийн ур чадвар, тайцны хөдлөл, найруулга зүй, эфирийн нүүр